Цаануу Babu байна. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээ би та бүхэнд энэ будалтыг хэрхэн хийхээ гүйлгэх болно. Та бүхний зарим мэдэж байгаа бага James Charles саяхан Morphe-тэй хамтран шинэ тэнэ гаргасан байгаа. Савлгаан дээрх будалтыг хэрхэн хийснийг бичлэг болгон хүргэсэн. Тэгэхээр би тэр бичлэгийг харж байгаа. Чадхаараа дөөрэж энэ будалтыг хийх гэж орлоо. Ингээд та бүхэн үзэхийг хүсвэл будалтанд орцгоё. Тэгэхээр би ойролцоох тэн буюу энэ тод чирмэл ахын тэнийг сонгож байна. Сүүл болгож тавих юм байна. Тэгэхээр яхаа би яг гадны хэсгээс нь энэ цайварж байгаа яагийн тэнийг ашиглана. Тэгэхээр энэ яхаа тестэн чимээлийн хаан тэнийхээ яг урд хэсэг рүү нэг уусгаж өгнө. Ерөнхийдөө үнцгийн шарын тэг багцах гэх энэ хоёрыг юу нь хайж төрөж үзээд тийм. Хоёр дахь тэгээд өвтгүүлээ. Энэ хоёр болохоор мат. Чимээлийн өнгө болон шар өнгийнхөө бүдсгээр уусгаж тавих юм байна. Тэгэхээр тэний тавихтаа нэг арга гэх юм бол тэний илүү сайн тод гаргахыг хүсэх юм бол тэний ингээд багсандаа авч яваад яг тавих газар яг уусгах газараа биш яг уусгахынхаа гол хэсэгтээ ингээд дааж тавьж өгнө. Тэгээд дааж тавьж байгаа багсан дах тэний багсаад ирэнгүүт нь багсныхаа тэний баг зэрэг илүү багсгаж агаад тэгээд яг ирмэг хэсгээр ингээд баг зэрэг дээш нь уусгаж өгнө. Хэрэг яг тэр гол хэсэгтээ илүү тод байлгахыг хүснэ бол мөн багс авч агаад тэний яг тэр гол хэсэгт нь ингэж дааж тавьж өгнө гэснээр тэн маань илүү тод гарна. Хоёр дахь улбар шар өнгийг би энэгээр сонгож байна. Улбар шар өнгийн тэн ашиглан яг өмнө тавьсан шар өнгө болон энд байгаа улаан өнгө хоёрыг нийлүүлж уусгаж өгөх юм байна. Хар өнгийн тэн ашиглах байна. Тэгэхээр би хар өнгөд болохоор саатай хар өнгийг ашиглан гэж товшиж тавьж өгнө. За анзаарсан чинь өмнөх нь улаан тэн яг энэ дээгүүр ингэж явж байгаа юм байна. Би нэг улаан тэнтэй багсаа ашиглаж байгаа. Үлдсэн улаан тэн ашиглаад яг чимээлийн өнгийнхаа дээр хэсэг рүү ингэж сүүл рүү явуулж гисэн. Дараагийн алхам байна. Цагаан өнгийн үүд аргачлыг ашигласан байна. Тэгэхээр би энэ үүд аргачлын палет ашиглаа. Энэ цагаан өнгө байгаа. Тэгэхээр цагаан өнгийн энэ жижигхэн багсаа ашиглан тавьж өгнө. Үүд аргач ашиглан cut crease хийх байна. Цааш нь баг зэрэг үлдэж байгаа мэдлээ. Яг энэ бидний тавьсан үүд аргач ашиглаж тавьсан cut crease маань яг cut crease чиг цэвэрхэн ирмэлтэй байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр үүд аргач ашиглаж агаад миний энэ ашиглах багс маань болохоор ийм дээр үе бэдгээс ийм спонж биш үү? Ийм жижигхэн спонж хорлооны юм багс байна. Тэгэхээр би энийг ашиглан яг энийхээ энэ хэсгийг нь баг зэрэг уусгаж өгье. Энэ жижигхэн багс ашиглан саатай металлик цэнхэр өнгийн тэнийг ашигласан байна. Хоёр цэнхрийг ашиглаж үзье. Саатай тэн эсвэл металлик тэнийг ашиглахдаа нэлээд сайн гаргахыг гэж бодож байгаа юм бол багсаа мэдээж ногддог. Яг цагаан болон чимээлийн өнгийнхаа яг энэ бүсгээр тавьж өгье. Хүүхөнгийн тэнийг ашиглаа. Яг энэ цэнхэр болон саада цэнхэр болон чирнэлийн ахан өнгийн тэнийг холбох юм байна. Холбож уусгаж өгнө. Тэгэхээр яг энэ гол хэсэгт нь энэ цайварын саада цэнхэр өнгийн
яг энэ цагаан өнгийн тэн болон энэ цифрүнгийнхэн тэн дунд нь гэж уусгаж тавьж өгнө. За дараа нь цагаан саг ашиглан цагаан өнгийн тэн сэтэд тавьсан байна. Тэгэхээр би дээрээс нь бүр нэлээд сагтай зүгээр цагаан өнгийн тэнийг тавьж өгч. Хамгийн их нь ашигласан бараан шинэ ягууны тэрэн үдний энэ доод гадна хэсгээрээ гэж тавьж өгөх юм байна. Цэнхэр хөх цайвар цэнхэр хөх өнгийн тэнийг ашиглан. Тэгэхээр би харилцаагаар энийг яг шинэ ягуу өнгийнхаа урд хэсэгт нь гэж тавьж өгнө. Энэ ногоон тэн ашиглаад баг зэрэг нүдийн голоос яг урд хэсэг хавцаа ингэж тавьж өгнө. Өнөө ашигласан цагаан өөд аргач ашиглаа. Үзүүлж юм уу? Ер нь бол жижигхэн багс ашиглаа. Яг энэ нүдний доор тавьсан өнгөнүүдийнхаа энэ бол баруун өнгийн тэнийг яг сормосынхаа яг доод зэгээр ингэж илүү тод харуулганд тавьж өгнө. Тэгэхээр хамгийн ихэнд болохоор би ногоон өнгнөөс эхлэе. Наашлаа эцэгтэй болохоор би 2 давхрыг наасан, доод хэсэгтэй болохоор жижиг сормосыг ингээд 3 шиг гэр наасан байна. Тэгээд мөн нүдний доод хэсгээр яг энэ хацар хэсгээр унасан тэнүүдээ зөвлөсөн. Тэгэхээр одоо яах вэ гэхээр өөр юм боронзоо ашиглаа. Хамраа өндөрлөж өгнө. Цагаан өнгийн хайлайтер ашиглаад санаачлаад сайн дураараа хийж байгаа. Тэгээд би хар өнгийн тосон харандаг ашиглаа. Нүдийнхээ яг энэ дотор хэсгийг яг уртлын дотор хэсгийг ингээд тодолж бодож өгнө. Тийм Maybelline Vivid Matte Liquid Lipstick болон энэ Essence Soft Contouring уруулын хэрэглэж чанга. Тэгэхээр эхлээд уруулаа хүрээлж өгнө. Будалт маань дуслаа. Багсаа. Өмсөг захны үед өмсгөө бодсон болохоор майжж болохгүй.